Оо яа ингэж гацгүйсэн юм те. Намайг нэг сайхан хэлчихсэн юм байна. Ачаа. Одоо хорч ирж байна. Одоо орж ирж. Гэл таны хажууд ингэж харахаар таны гүнээх гошин шүгөө би бүрийг талах шиг юм байгаад байгаа юм. Талах гэж чинь. Тийм. Тэр сайхан зүс царайг. Оо. Наттай яахан зүрхэлж байна. Энэ нэр ямар гэсэн юм бэ? Яаж олж ирдэ юм? Яг юу нэр олж ирсэн бэ? Your connection is weak. А хийсэн хин ахын бараа ахын яриа бол ороод ирсэн байна уу те? За ашгүй ашгүй. За за 39. Одоо үзэж байгаа юм чи те? Харин тийм ээ. Одоо харагдаж байна уу битээ? Заримдаа утсандаа тогтоо тогн цохолж байгаа би утсныхаа. Ямар ч юм төрөөний мэдээ орцсон гэсэн үг үү? Манай бараа ахын гой мэдээ сонссно хүмүүсээ. За яг тэрийг тэгээд яг тэрүүгээр ингээд тасарч одоо өөр юм яри. Энэ нөгөө нэг яг түншгийнхэн 2016 оны 6 сарын 9-нд цэнгэлдэг тоглоом болно гэдэг хэлсэн шүү дээ. Гэсэн чинь цуцлагдсан шүү дээ. Харин тэр яагаад цуцлагдсан юм? Тэр талаар айгүйх олон хүн асуусан юм. Тэр талаар бас нэг ярьчих тийм. Харин тийм байна. Ямар ч байсан цуцлагдсан шүү л гэдгийг ярих гэсэн. Тэгээд яг цаана ямар юм болсон юм. Ер нь бол GCIMI-ийн бас нэг бол улсын тийм тэрэнтэй бол яг давцсан. Тэгээд тэр чинь нөгөө олон хүмүүс нэг нөгөө хүмүүсийн бөөнөрөнд зөвлөвчлөхгүй. Босохгүй бас нэг тийм байл шүү дээ. Харин тийм. Дуудлага учраас одоо харагдаж байгаагаа. Мм, харагдаж байна уу? Энэ системээр амар хэцүү лайв болж байна. Хитэн талаас нь. Хэцүү их тусмаа сонирхолтой байдаг шүү. Харин. Тэгээд ямар ч гэсэн тэр 6 сар ирсний чинь. Яа. Чи юрээс 0-27-51 гэдэг дугаарлаа залгаад идэж яриад хаач. 20-51. Аха. Тэгвэл бүтэрийн голоор ингээд лайв хийж байхад яг голоор нь орж ирэх юм. Мессеж. Хамаг бид эмоц сонгох гэдэг. Амар гоё ярьж байгаа бол буцаад тайл хэмээр ярьж чадахгүй байсан юм байна. За тэгээд саний мэдээг ойлгосон байхаа. А манай шүүтер орж иржээ. Сонсон баяр хүргэе мундаг шүү. Гинэ. За. Цэцлэгцнэг үү? Тий. Тий. Тэгэд хэрвээ тэрэн дээр яасан бол нэг гоё мэдээж одоо 10 дахь дугаар дууссан байна. Тэгээд дараа нэг нэг тоглолт болох байсан шүү дээ. Тэгсэн бол аюу гай бас нэг сюрприз бийдэж би бодчих л байсан. Тэгсэн чинь тийм тэгсэн чинь цуцлагчлаа да. Тэр 6 сарын 9-ний тоглолт нь хипхоп хамтлагтай хамтарч бас нэг гоё гадаад үнэг юг дөрөх бодтой байсан. Одоо цаа илччих юм уу? Байх нэг Стивен Тайлер ээ. Аха. Walk This Way гэдэг шүү дээ. За тийм. Тэр дууг л Luminous юм уу те? Тийм. Тийм. Юу амар гоё байв. Амар гоё. Гэхдээ Стивен Тайлер бол амар хэцүү. Стивен Тайлерыг барьж авч жүжиглэх бол яа юм. Нэг ийм хүмүүс ээж чиг юм. Дотоод нэг ийм нэг юм бүр нэг юм чанараараа тоглолдог. Тавилттай одоо Britney Spears энэ чинь юм бүжгийн тавилттай. Царай мэрэг гэсэн ингэдэг юм тавилттай. Тэгвэл тийм хүмүүсээ дөрөв хамаар амархан болохгүй ч яг дасгал шиг, Arabic энэ дасгал шиг. Аа яг тийм. Тэгвэл гот яг энэ дотороосаа нэг юм онцлогтой юм нэг юм сонир хүмүүс идэвэрэх гэхээр амар хэцүү тийм. Яг тэрийг мэдэрч ханах. Тэгээд би нэг нэг юм дээр хэлчихсэн тэр нь ч бас зөвч юм шиг нэг нэг жүжигчнийхээ одоо нэг нэг ажиллагаанаас гэдэг шиг тэ сурсан 4 жилийн хугацаанд сурсан дээрээс нь төгсөө институтэд олон жил болсон практик гэдэг шиг тэрүүгээр бас энэ тэмний дүрийг одоо энэ дуучны дүрээ бас хийх юм тайм бол онцлогтой юм яг байна. Надад маш их систем хийж байгаа юм шиг амар ахтам байгуу асуутай мөлчөөр сайтай тэрнс урд нь 2-2 хүн хийсэн. Тийм шүү дээ. Манай аа тэрийг авч байгаа юм болоо гэсэн хүмүүс үсээ. Баяр цингэл хийжсэн. Тий, тэгээд ганхан багш өгчихийн аюугаар хамгийн ганхан багш тийм. Бас гарч ирчихсэн байхгүй юу? Систем тайлбар бол нэг юм дээр би бол жишээ авч чадхаргүй л байсан. Амар. Тэгээд манай мандаг мек апчтай юм тий, хаасагийн маньх юм байна. Тэрээс нь бас орсод байна тий. Энэ хоёр манд амарстай игэдэг гэдэг гэдэг. Гооч гэсэн. Тэгээд царай болохөрстэй амар адилхан гэсэн тийм. Оо тэгээд энэ дашрамт хэлэхэд нэр нөгөө шүд шүд хийлгсэн шүү дээ. Би ч тухай ууд чинь тийм том шүд хийлгэж ажилласан юм байна. Тэр ч одоо Mom Family гэдэг. Mom Family гэдэг. А нөгөө хин Louis Armstrong дээр бас хийлсэн. Тэрний шүдийг хийсэн үү гэдэг хүмүүс тэгээд байгаа байхгүй. Өөгөө хоёр шүд хийлгсэн. Аа тийм. Хоёр өөрөө хийлгсэн. Armstrong-ийн болохоор арай том шүдтэй юм байна тийм. Тийм Louis Armstrong тийм. Бүрийн дүүр шүд. Тайлер болохоор арай жижиг гэн арай. Тэгээд ийм хөрөө шиг шүд. Ээ тийм. Арай тийм.
тэрүүгээр бас онцлогийг гаргаж өгсөн. Тэгэл тэр хүмүүсийн хувцсны хүмүүсийн тэ нэг амчтын тэр шүдний тэгээд энэ дууны хүмүүс тэ энэ арамжрок юм уу гин олж өгч надад бас дуул гур зур зааж байгаа насаа өгч манай дууны техникч мөнхөө. За тэгээд гэрэл сүмдэр оператрын тэр зөв миний зарим нэг алдаа малдаг оператрын хүмүүс дамжуулахдаа ямар гоё дамжуулсан. Бүгдэнд нь боловсрал телевиз бол харин тийм гарах байлаа. Айгүй гаргалтай. Бүр хилээд одоо яриад бахархаа таньшгүй гэдэг шиг. Бид бүхэд нийлж ижил тийм гоё зүйл төрж байгаа шүү дээ, тийм. Харин тийм. За хамгийн хэцүү нь битэри ингээ гоё ярьж байгаа хоорондоор нэт маань орж гараа, дэрэс нэмээд дуудлага орж ирдэн л дээ. Тэр ингээ 3G-гээр хийж байгаа учраас юугаа хаачих болсонгүй Wi-Fi-тэй газар биш. Тэр тэрийг ойлгох хүмүүсээ. Тэгээд түрүүн үзчихсэн хүмүүс маань ороод ирээрээ. Хич тэн төрөнөөс тийм юм уу? Ошин 1200 болчихсон санахгүй байлгүй гэсэн чинь. Аа, хоёр тал ярих бол дуус бол гэж штэ. Комо уншаа гинэ. За, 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 тэгээ. За, одоо үзэгчтэй тоо. Хоёр тал ярих бол дуус бол. Өөрийнхөө камерыг арчаад гач яа гинэ. За, одоо яаж чинь хөрхөн байна уу? Оо, тодроод хэлсэн бүр. Харин тэгсэн. Дуу чи амар муу сонсогч юм гинэ. За одоо ч гэсэн яг ажиллаа бүтэр тэр энэ. 17 насыг дуулаа л гэдэг юм. Та хоёрын уран бүтээл хийгээч гинэ. Харин оо. Тэр уран бүтээл хийвэл амар бодож чиж амар юм хийнэ. Ой юм бол гоё л таа, тий. Гараараа биш ээ. Шууд гараараа гэрчтэй. Яа тий би тий ой бол халууцчлаа гэхгүй. Чи хөлөр чи хийж гин үү? Яа. Би ч дээр тийм сайн лайвч дишээ. Аа. Миний хоёр дахь таны Аа, оо миний хоёр дахь би саяхан гэрийнхээ гадаа нэг буруу юунаас ягаад гэсэн бас ингэ тасарчдээ юм шүү дээ. Тэгээ гадсараа бараг 5 минут өнгөрсөдөө ярьсан байлээ. Юу болоод ич хаврын хөөцөө ингээд лаг ингээд яриад байсан баахгүй. Тэгэхээр хамт нь ч яриад гэдэг юм чинь. Хоёр гурван минут ярьчихсан юм шиг яа ч вэ гэдэг юм чи. Сахараа дэвтээ мэддэг шүү дээ. Яа. За за. Алнаа хийхээ гинэ. Аднаа ихчийг яаж юу нөө? Аднаа ихчтэй салбагдлаа юм. Яаж чадваа гинэ. Тэгчи яаж чадваа гинэ. Яг хэвээр чадсан шүү дээ. Эх хүний 10 хэдэн мэх гэдэг үү? 13 мэх. 13 мэх. Тийм. 13 бол ингээд сайх бах. Йоо. 13-аас илүү юм байлээ. Харин тийм. Хэцүү хэцүү. Тэгэд ер нь бол тэг ой эх хүн нэг л цангаар багш байхгүй шүү дээ. Жоо чанга ярих боломж олохгүй. Харин тийм. Хамар нь ямар адилхан юм бэ? Чи нэр тав дээрээ хамар яваа. Тийм. Тэнгэрт та. Яг түн шиг яжсан. Хамар нь яг түн шиг үү? Йоо, энэ тийм юм. Камер чи үрсгээд байна л юм даа. Бүтэр камер авчихсан. За, маржангагч 17 насэд бол я комент уншид байна уу гин. За, бүтэр одоо комент уншиж байгаа. За, та хэд нэмэгдээд орж ирээ. Бүтэрээс юу гэсэн бүх асуултаа асуугаараа бүтэр хариулаад хариулаад явчихна. Та нарыг бас удирдамж амар хэрэгтэй л анализтай бүтээр айгүй. Одоо энэ лайфын тал дээр айгүй төмөс. Тий, одоо ингэ шууд үсрэл хийж байгаа гэдэг чинь энэ комент уншингууд энэ комент чи өрдөөсөө хөтлөгч болоо явчихсан юм шүү, тий? Уул нь бол комент л хөтлөгч болоо явчихдаг. Тий. Гацж гинөө чи энэ дээр завхар шалгаад суугаад байгаа. Тэгэхгүй бол бүтээр хэрэг гаццныг мэдхгүй хойлын дээр яриад байдаг. Тий ч хүмүүс нь харагдахгүй хөрхий тэгээ. Мутчиг одоо юм болохгүй тий. Тэрийг нь адилхан хинад яг ийнэ. Адилхан ийнэд юм байл гэж. Японд ирж тоглоо гин. За дуудулаа гинэ. Хоёлаа тэгвэл хамтчаа нэг дуулъя даа. Яа. Барху ах хэвсэн байх. Барху ах. Үнэхээр мундаг яаж тэгж хувраад байдаг юм бэ? Үнэхээр гайхмаар гэж юм. Баярлаа, баярлаа. Тэгвэл барху төрмөл урлагийн үе юм байна лээ. Маш их хүч чармаалт гаргасан. Сайхан хүү баяр хүргэж амжилт хүсье аа. Оо баярлаа. За. А бара дуучин байсан гэсэн үү үнэн үү гинэ? Бөөх дуучин байв гэж штэ. Тийм, стад дуучин байсан гэж тэ сонсож байгаа. Тийм. Сэнс наваа нэг хоёр дуучин гэдэгсэн штэ. Оо, юу хуваарай дуучин. Гэтэ та бол үнэхээр амар хурд юм бил. Iris Smith-ийн хоолойг тэгэж адилхан дуурна гэж би одоо яна Iris Smith-ийн хоолой амар хэцүүдээ яна гэж хэлсэн чинь бүр.
Тэр бол одоо энэ 16-аас хамгийн их юм. Амар хэцүү юу. Хэцүү байсан тий. Бүх талаас. Тэр бичс гоё тий. Га бичс. Бичсдээ амар хэлсэн. Тий. Бичсдээ би бүр орилсон шүү гэртээ ганцаараа хөө гэж бүр хашигчаад. Гэхдээ тэр бичс таарах байсан бол төгсгөлт нь одоо ястаа сайн дуурайд гэсэн бол бичсийг оруулсан бол гэж бас бодож ила. Гэхдээ төмөн юм бодогд юм бэ? Iris Smith бол амар байсан. Тий. За. Амар гацаад байх юм аа жоохон явж ягаал гээ нарийн тийм ээ тэрэн дээр сэтэ уучлаарай. Яа надаа. Бараа аха цаашдын өрнө бүтээлийн төлөвлөгөө. Оо одоо тэгэл яригдаан л энэ. Би марж байгаа туулсан газар бол Up Music Production гэдэг. Энд бас манай жаз дуучин Нагийн маань бас студи байдаг. За мөн хажуудалд нь бас манай найз Уугнагийн бас одоо офис байдаг. Тэгээд энэтэйг ирж ажил ярьж байгаад марж байгаа тоо энд бид нэртэйг бас нэг ажил эхлүүлэх гээд ч гэдэм үү ерөнхийдөө санаа оноон дээр ярилцаад байж байгаа. Тэгээ ерөнхийдөө бас нэг их сайхан зүйл хийчихсэн гэж бодож байгаа. Одоохондоо бол хэлхийд арай эрт байх гэж бодож байна. Гэтэ би бол яг тэгж бодож байна. Та яг ингээд дуулаад тэгэд өөрийнхөө дуучин бөгөөд энэ талаас ингээд хүмүүстээс айгүй хүрцөө учраас ялцчгүй таныг одоо дэмжиж байгаа сонссон танаар бахархаж байгаа маш олон хүмүүс байгаа. Яг тэр хүмүүсийг хүндлээд нэг уран бүтээл та зайшгүй хийх хэрэгтэй хаа. Баярлалаа. За тэгнэ. Тэгтээ бас их зүг эхлэхгүй болов гэж бодоод эн чинь бас нэг ихтэй нэг зүг эхлэхгүй болов гараага боруу хэлж гэдэг юм аа тий. Гараага харин ч гоё хэллээ шүү тий. За тийм ээ. Тийм тийм тийм. Одоо тэр яг өөрийн уран бүтээл гэдэг юм уу? Тэрийг яаж хийх вэ гэдгээ л их сайн бодох хэрэгтэй юм шиг байна. Харин тий. Ер нь тэгээ та нар чи их айгүй хүнд ижил хийдэм байх шүү. Уйгтээ жүжигчд болов яа да жүжигчдгийг жаа. Гэхдээ ер нь хүнхэн ажил гэж байхгүй ямар ч ажил байхгүй тийм амар хүн сэтгэлээсэл хийж чадчихвал тэгээд үр дүн үр шимэн аюу сайхан байх юм шүү. Хоёр марлцгаа ер нь одоо дууснаас хойш хідэн жаа. Анх бол чамаагаа алдмааргүй байх юм. Хөө чамаагаа алдмааргүй нас бүр юм. 13-та ахта би нэ зүрхмэ. Үн чи хайрын амтан гэд нэг төгт болж исэн. Тэгээд чамаагаа алдмааргүй нэ чи тэрний дараа жилд болж исэн. Чамаага алдмааргүй чи 6 оноо 5 оноо 6 оноо 7 оноо зүрх амар жоохон биш шүү гэж чам. Нилэн дээр үү. Асар дээр үйл бол авчиж байгаа л та. Боловсрлын тоглолтыг шууд гаргах уу гэнэ. А боловсрлоор тоглолтыг шууд гаргах уу гэнэ. Тийм тэр бол яригдчихэж байгаа. А тэгээд хамгийн гол нь ийм юм байлаа. Яг хо тоглолтыг айгүй гоё контент болгоод ингээд юу нэг ин YouTube-ийн дууд үрсийн өндөр аваад гаргаж ялна гэхтээ яг кино лайв тоглолтыг хийж гүцэтгэв. Тэр амар харамсалтай байт юм байлаа. Яг тоглолтын дээр очиод амар гоё яддаг, амар гоё мэдрэмж авдаг. А гэтэл лайв тоглолтоо одоо ерөөсөө гүцэтгэв юм билээ. Тэгэхээр ирж үзэл бол нэлээд гоё юм шүү л гэж зүйлмаар байна. Гэхдээ ер нь бас тийм тал байгаад идэггүй тий. Тийм. Одоо тэр лайв тоглолтыг шууд дамжуулна гэдэг чинь бас юу гэдэг вэ тий. Аха. За та хоёр зэрэг шүдэ ярзаа та гинэ. Би тэр ер нь ахтай юу сайн яриад байвал ахтай юу болох гэдэг юм даа. Харин тийм хамрын адилхан гин адилхан юм гэдэг л гин. Оо ийшээ гэстэй амар комент яа би бүр яацэрсэн юм бэ яа. 100% миний буруу. Тийм биз дээ. Яаж тийм жоохносоо гарч ирсэн юм бэ? Харин гарч ирэж одоогүй жоохносоо ахуулаад яалцчихгүй тэгэл дуун дээр ороод явсаар агаал өтөрчлээлтэй. Хизээ хаан болох вэ? Болох юм бэ гинэ. 6 сарын 17-нд Крокус Event Hall болно. Тэгээд нилээн тийм амьд хүч маягүй гоё шоу хийгээд нэг орой нилээн удаан тийм айгүй үзэжтэй тоглолт хийх гэж айгүй зорж байгаа. Тэгээ марж байгаа хэдэн наснаас эхлүүлээд дуулж эхэлсэн бэ гинэ. Би 13-таагаас ахвуулаад анх дуулж эхэлсэн. Тоглолт хизээвээ билет хэдвээ. За тоглолт 6 сарын 17-нд Крокус тэгээ 20,000 төгрөгийн үнэтэйгээр ийм тоглолтын зар гарсан байгаа. Хамилион баху гинэ. Аа, хайртай. Та хоёр яг түн шиг тараад хамгийн таалагдж байсан дуугаа дуулдаг өч гинэ. Одоо нэг өг мөрийн мартцсан. Аа, Монгол дуу шүү дээ, тийм. Монгол дуу гэж болов шүү, тийм. 80 сая өмнө дарсан гинэ орсон шүү дээ. Та гур гуруулаа орсон шүү, тийм. Тийм. Та нар орж байгаа гэдэг үү? Би орж амжаагүй шүү дээ. Тэгэхэд би хотод байсан тгсэн ирнэ. Ажил давхцаа тэгээд хоцорцсон. Баху ах шинээр дуу хийх үү бодлоо рок туу зохиогоод гаргаач ээ гинэ. Дуулыг дуулий л гинэ.
За нэг дуулсан дээр. За сайхан дурсамжаас яриад өгөөч гин. За хүмүүс яг үнэ яг ингээд гоё битэр тим нөгөө нэг юм хилээд тахгүй битэр царцаал энэ шиг. Амар царцах дуртай юм шүү. За. За нүдээ яаж боддгаа зааж өгөрэй гин. За тэгнэ. За одоо ярих гэж байгаа. Чаа бизнес миний нүдэн дээр зураа. Бараг л болно шүү те. Гадаадд байгаа хүмүүс хэрхэн тоглолт үзэх талаар гинэ. За гадаадтайгаа хүмүүс дараа нь контент хэлбэрээр тоглолтоо гаргана. А тэгээд та бүхэн минь үзээрэй. Поко гинүү гэсэн юм бол дууллуулъя л гин. За хоёулаа хамтраад гээд бодчих. Поко шо роко юм шо. Поко. За. Үзвэл поко үзвэл. Вау, баху энэ гин. Тэр дуулгаар чинь ээ бурхан минь би бол яг өнөндөө илтгэхгүй болов. Тара танилцуулах үү. Баху балаарсан. Яг ингэ тийм нотод яг. Тэгээд баху ахын дуулах юу гэнэ? Би гоё ингэ дэмжиж байж. За, oh my god, энэ ямар 80 болдог утсвэ. Яг гоё лайфэ гэж хэлчихлээ юм болчихсон юм байна. Гэтэл ган болсон. Шууд уучлаач шүү дээ. Харин тийм. Тайлбар авъя гинэ. Яна юун дээр тайлбар авъя гэж. За ахаа тэлэрэ хөөр гүшүү марлж байгаа гинэ. За баярлаа. Шудраг гэж байдаг бол та төрүүлэх байсан шудраг. За шадраг зүйл гэж үнэхээр байдаг юм байна л хийчих шиг байна. Төрүүлсэн шүү дээ. За баху чи шүү. Баярлаа. Марлж ингоо. Зүрх зүрх зүрх. Аа. За. Барчингоо. Барчингоо л гин цай. Тайлбар авъя хишиг далай гэдэг ах юм. Би хишиг далай хишээ марчингоо байна манайха. Хөөш яг тэгж андуурд юм байл шүү дээ. Хишиг далай гэхээр ой марчингоо гэдэг хүмүүс. Харин хүмүүс яг тийм. Хоёр чи их сайн гэж. Харин бүтээр сайн аа. Зарим хүмүүс харин бүтээрийг сольчтаад байдаг. Гэтэл амар өөр царайтай. Юу тоглолтын дээр чи их шигтлаа мэдээс дуулна шүү дээ. Тгийн дуулна. Өшөө. Аа зөндөө болоос энэ айгүй хөрхэн нэг коммент байна. Барху ахын сүлд их нэртэйс өгнөд олон хүний сэтгэлд үнэхээр хүрч чадсан шүү. Лав лав лав. Баярлаа, баярлаа. За, тоглолтын цэнгэлтгэд биш байсан юм уу гинэ? Тэгээ тийм цэнгэлтгэд яг 6 сарын 9-нд яг түншгийн амплаг тоглолтыг хий гэжсэн боловч А нөгөө нэг GCI те GCI та давхцаад ялцчихгүй цоцлогдсон юм зүйл болсон. Тэгээд одоо 6 сарын 17-нд Марлжингогийн тоглолт болох гэж байгаа. Тийм 6 сарын 17-нд миний тоглолт болно. За 17 нас таны хиттэйгийн дуу ээ өөрөө зохиож байсан юм. Би өөрөө зохиогаагүй бүр 17 наснаас жоохон бахтаад болж байсан. За дуулна гэсэн яасан бэ? Хараа муутан бэ Марлжингогийн харин тийм ээ. Гэтэ амар үн ч болно уншаалаа комент. Барху мундаг шүү яг түн шиг дээр үнэн саг байсан шүү. Та хоёр яг яагаад байгаа вэ? Тэр лайв хийгээд байна. Сайн хийгээд байна. Дуули дуули мундаг шүү Барху үнжи гинэ өө. Комбат гээд нэг ахгүй. Зарчих юм аа. Зарчих юм. Барчингоо их 17 насыг дуули. За. Ястник. А хишиг талаа яагаад ирээгүй вэ гэж байхад та гинэ. Өө зоочлоороо XXGG. Хишиг талаа маань тухайн үед ажилтаа байсан уу? Оо тийм шүү дээ. Нөгөө сайн нэг 10 дахь дугаар хамгийн сүүлийн финал дээр ирээгүй бол тэрийг яваас асууж байл та. Хишиг талаа маань нэг шинэ уран бүтээл ажилд орж байгаа. Шинэ цомог нь одоо удахгүй нэгтгэж байгаа. Амар олон гоё шинэ дуунуудтай юм айгүй сонирхолтой цомог гаргаж өөрийнх нь өмнөх байсан шал өөр жанрын айгүй сонирхолтой юм цомог гарч байгаа. Тэгээд тэрнийхээ дагавах прожектыг бас хийх баха. Тэгээд гадагшаа явсан. Гадагшаа яваад ирж амжааг өгн ирээд бид нарт бас ингээд цул орно оролцсон гэдэг бүр юм бэлдсэн байсан шүү. Тэгээд тий хишиг талаа маань угаасаа гадагшаа яваад ирж амжааг өгөө тэгээд тий та нартаа дараа нь бас нэг энэ шот хийж бас уулзах байх гэдэг тийм. Манай хөшөллөө чинь тав тэрэг бодвол амар их лайф хийдэг. Яа, тийм. Хоёр нэг нэг бүжин билээ. Бүжингэн бат тулаа. Бондгор бат тулаа. Аа, бондгор тулаа да тийм. Тэр хийж байсан. Тэр. Тэрнээс аж би өөр амар гочтой болсон шүү дээ. Нөгөө памбалаа чи яг тийм. Үр нэрэ. Тэр их бас их олон хүмүүс хич үтсэн мэл лээ тий. Харин тий. Тоглолтод нь амжилт. За. Лайф гэж юу юм баржингоо тайлбарлаж гинэ. Одоо ингээд битэри хийгээд байгаа юм яг л
Марчингоо хэр тав тэр хоёлоо тайлбарлаач гэж юм бах та. Марчингоо их яаж нүрээ боддгаа хэлээ лайв хийгээрэ чадвал бас хэшигдлээ гэж гинэ заа тэгнэ. За Марчингоо гоё шүү за баярлаа. За бит хоёр та хоёр та хоёрт гинэ юмсан ч. Энэ юмсан ч. Зориулаад энэ одоо энэ хараа your connection is weak гэл тэгэн гот би амь юу гэж чад байхгүй яг энэ хүмүүс үзээд байгаа юм уу үзэхгүй байгаа юм уу хэрэгс зүгээр гарч байгаа л гэж гарч байгаа шот телевиз явуучаа хариуцгаа за зүүн яриа таалагдсан шүү гинэ баярлаа юу гэдэг юм зүүн яриа гэж зүүн яриа таалагдсан тийм хэвтрэлт одоо утгаас таархлах та охин нь үнэхээр авьяастай юм байна лээ мундаг цэцэг гинэ За дуулаад өгөөч ямар их гойлох юм бэ гинэ. За дуулах. Марлжгаа манд бол ба. За би дараанд илтчихээ гэдэг. Бүгд дараа нь хотлоо. Бүгд дараа нь гинэ. Марлжгаа тэрий очиод би дуулаад яах юм бэ? Тэрний орон та YouTube-с яг түүн шиг барах уу гэж ороод. Тэгээд нацтай галхар дуулах байгаад энэ тийм. Би одоо чинь барах уу чич яхараа бүр амар дуулдаг. Юу Марлжгаа. За 17-наас энтэй амтлт туулсан байг. 17-наас ганцаараа туулсан. За уурсан царайнад гараад хэлсэн. За уучлаарай. За одоо бол. За ямар цаг вэ? 17-наас идүүлээд өгч гисэн. Тэрийг шууд зүгээр л амар. Би чинь амар ихчүүчтэй байна шүү дээ. Тийм, тэрийг одоо амар уянга юм болоод болчихлаа. Окей, яа зү. За your connection is weak. Ахаа л хэс энэ би гараад байна уу? Гарахгүй байна уу? Гэхдээ гацсан байх үү? Жингээ гацсан уу? Хоёул нэ. Эртхээ. Тэгж хэлдэг юм. Сартай л гацсан. Йоо, за тэр жах. Нүг би хөдлөхгүй байх хэрэгтэй юм шиг бацаад байгаа үү? Бацаад тай хийж байгаа ч сайдэр хөдлөхгүй яг. За тэтэй талчсан. Камерыг арчиач гэдэг ах энэ ч. Нэр гисэн юм уу? Ашиглаж юм даа ямар сайн. За одоо яаж юм хүмүүсээ гайгүй юу? Гоё ил харагдаад байна. Гоё ил харагдаад байна. Кэрв тийм юм. Би бүр инээд мутгай хэлэхгүй амир хэцээ шүү хүмүүсээ уучлаарай. За одоо л болчих гээ нэ. За. Иртлэн очи чамаго дан хүлэмэр. Эрэнгүй чин гомдолтойгоор ирхэлмэр. Нүдэн дээр чамаара би үнсүүлмэр. Үйтэн байнг я хуудлаа хилээ төврүүлмэр. Хамгийн өнгөлөө. Цэцэ хайраа шүлцэн гэдэг миний нанд 17 нас мэн Чэмэн ангон тахилгийн мүсгүй би бамаа Чиний өмн гүнийг үргэж ирвэлэ болмор Чамаас аби үлдмэргүй бам Нинний нэнд 17 нас мэн. Яа. Зөв байна. Чи марч хогийн дууг аюу бай кавер боллоо. Кисэн чи бархуг бархуул гэж. Бархгүй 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 байлаа. Баяр хүргэе хайртай шүү. Энэ дууос ийм одоо удаан темпэнд оруулаад болов. Харин тийм дараа нь тэгж дуулж өгч болно. Тийм. Амсаг гэдэг юм тийм. Аа бас тоосон дээр бас ингэж аюу бай юм байна. Харин тийм. Сонсож байгаа хэлбэр байна шүү дээ. Энэ хүмүүс одоо бүр загнаад байх юм аа гинэ. Аргу аргу амар флайфин гацсан. Одоо ч гэл гацж ийж магадгүй яд дээр нь бахан бичиг үсэг гарч ирэл энэ. За. Тэгээд ацаа үзэн бэ. Вау л да маржингоо гоё шүү. Хайртай дуучин шүү. За баярлаа. За. Аста байд болж байна оо. Баху үнэхээр лут авьяастай гэдгийг нь яг түн шиг шоугаар мэдрээдлээ мундаг шүү амжилт гүсье. Зя. Баярлаа. Үнэндээ л цэлх болоо тань шүү гин. За баярлаа. Нуухыг нь авах гэ нүдийг сохлоо гэвч боллоо хоохоо гин юу гэсэн юм. Нөө камер арчих гэж байна. Оо яана. Үр тагилчихгүй дэр. Аа харин тэгсэн баг те. Баху барахгүй амжилт мундаг шүү амжилт л гэдэг. Баху дуулаач хийхээ. Яг түн шиг дахиж гарах уу гин. За яг түн шиг дараа жил яах юм бол тэр талаараас бүтээр сайн мэдэхгүй байгаа даа тийм сайн мэдэхгүй. Гэхдээ ерөнхийдөө бол дараа жил хийхтэн гэж байгаа шүү дээ. Харин тэгчээсээ. За барху ахыг дуулуул ийл гэдэг. Ээ яа. Уцаагүй гинэ юу ашгүй дээ. Уцаатай. Гацаагүй гинэ. Аа ёо гайхалтай шүү дээ. Юу яриад. Ёо. За за.
За. Бархуу ах Tiger Boy дуулуулъя. Бархуу ах Java гэж бичиж байхад маржин гоо зөв үншилтэ он Java гинэ. Аа, Java он Java гэдэг юм байна та. Аа. Дил гацж байна та. Гэтэ гоёна гинэ яна ясэ гэсэн. Гацж байна. Энд жоохон тийм гацдаг газар ирж байна. Харин тэгснөө яасан. Энэ сүлжээ гайг байгаа. Дэл бацаж байна л гэдэг нь яана бархуу ах дуулаад өгөөж бархуу ах дуулаад яана бархуу ах дуулаа одоо яг нэг чамд болчихот гэж байна тэгэлээ те бараа аха гоё шүү ээж минь илгийн насыг өгч юм байсан юм аа гэдэг дуулах гэдэг аа минь ээж алаа дэмдэг өгч юм байсан юм аа чигцнийг амьд тогтоод сэтгэлээс юм аа гэдэг шиг аа Энэ нарийн хаалгаараа ямар дүр үү гэвэл нарийн хаалгаараа дуулах чиг. За, баху. За, энэ дуу нь ингээд хажуугаар орж ирдэг студийн дуу. Тэгэхээр студийн дуу хэрвээ орж ирэхгүй ингээд чимээг очих бол баху ах битэр хамттай нэг дуу болж өгч яасан. Аа, тийм. Хамт дээр гоё дээр юм дуу хадас дуу чи хамт. Тэгээ тий. Тий. Ямар одоо юу яах юм бэ? Яг энэ уурсан царайнууд гарч ирээд энэ айгүй их гацаадах шиг байна. Уурсан царай хаан гараад байна. Ингүү гэдэг шүү дээ. Яа нуучлаараа хүмүүс яагаад л уурлуулж өгдөө. Бархуу ах гоё шүү. Нэг ч гацаагүй шүү гинэ нэг юм. За, өөрсдийнхээ интернетийн хурдны шалтгаан бас байгаа штэ. Хоёртой амжилт хүсье. Мундаг шүү. Яатсарсан нэтвэ наад чинь гинэ яа нуучлаараа. Та нарын л нэт асуудалтай байгаа юм шүү гинэ. Нөгөө дэлгэр мөрөнгөний төгд уулчих уу? Гин бархуу дуули. Яг маржингоо шиг дуулья гинээс хэцүү. Яг маржингоо шиг. За. Дурсамжаасаа ярилтаа гинэ. Ямар дурсамж? Тэр дөрөнд бол галт тэргийн дүнгөөс нэгэн шиг их дурсамж ийгээ. Хит маш олоотой байсан. Маш олоотой байсан. Маш олон дүүн нэр ихч мэгч. Тий хамгийн найзуудтайгаа явж байсан. Тий бүр хамгийн багын дөрөнд бас эхлэв лөө. Жохоо. Нэр олох байж байсан шүү. Тий амар олон жохоо хөтөлсөн тий. За Марлачи нэрэ хаан хэн болохоо сайн мэдэж байхын үнэн саг гинэ. За яг надад зэнтэх чинь гэл айгаад төсөглөн арай гагд бас. Ийм юм зүйл найдаг. Коммент удаас ингэж уншиж байна. Бустаад. Бустаад ч уншаад. Чаг юм уу ингэ яах юм бэ? Эй гэж. Шинэ шиг. Тэрийг харж стресс ч гэсэн. Зарим нэг хацгүй хэвгүй юм дээр нэг таарч. За жигтэйгээс лайфад усаадах юм. Лайф хийж байна. Аа. Аа. За тэгээ. Марлжингоо бархуу ихчээр бижисийн дууд болвол ийг нэ. Бижисийн одоо мартцсан өн тэр чинь дөрөвдөг дугаар. Тийм тэр чинь нилээ хэцүү. Одоо чинь би яг түншгээс дуулах юм нөгөө өгнүүд юм мартцсан. Тийм. Буцаад санаж манж боо юм бол жижиг дуулах юм бол амар хэцэлтэй. Тэгэхээр бархуу аптер за дуудлаа гэхэд мэддэг нэг дээр үн дунаас хамт гоё дуулж үзэхээс. Аа. Хүүдэн татсан гэдэг юм. Оо тий. За трифтер гоё дуулаа тий. Яг энэ дуу би бас жоохон ингэ мэдээд дуулах гэдэг юм гэхээр манай сэргээш гурав дээр дуулж байсан. Тий. Сэргээш гурав. Тэрнээс чинь улбаасан гэдэг. Тийм басан шүү дээ тий. Оо ямар. Тэр дээр атлагч бүр айн гоё дуулдаг ш нь. Ардлын юм нэг бороотой үйл хэрэг үүтэй уулын хаалт дуулдаг. Тэр бүр айн гоё байсан. Тий трийг үзээд би бүр Яа ямар гоё юм бэ гэж бодчихсэн. Тэгэл тэрэн дээр чинь бас нөгөө ахын дүүсийн дуу шүү дээ. Гавьяч ахлаа. Тий, тий, тий. Тий. Тэр дуу бас дуулагдчихсэн. Тэрнээс хойш бас тэр гарсан. Тэгэхээр бас магадгүй чамтай адилхан бас тэрнээс сэтлээд ингээд дахиж нэг дуулах юм гэж бодсон. Тий, одоо нэг таас уул нэг гоё өстөж гэдэг байх бас айгүй гоё. Тий. Сайн нэг яг дүүс шиг дээр бас хайлгуу таарсан бол баяр юм гэн тий. Харин тийм. Бисээ тэр таах уу гэж бодчихсан байх шиг байна тийм. Бас л дандаа амар амар хэвчээ. Тийм. Гэтэ танаас далийн байх гэсэн таа бол бүр амар. Бүр айгүй хавьсаа гарч байгаа. Өмнө нь яг хөө нөө өмнө таныг дуурайж ирсний хүмүүс мэдчихсэн учраас юухгүй сонирхолгүй бас. Тийм. Тэгээд ч бас тэр цаанаас нь тийм базар таахгүйсэн мэт бас байна. Харин тийм. За тийм дөө. Тэгэхөө. За тийм. За та нааш жоо хаалга нааш. Окей. За хаалга нааш л дөө. Тийм. За энэ Your connection is гэж дахиад хэлсэн. Эхдээ гайгүй явчих уу? Энэ явж байгаа хүмүүсийн дээрэ бичгтэй үед би жоохон эргэлзээл байна л та.
Манай одоо нэг наг яг хажуу дээр чи. Хоёр дуусаг аа. Дуусаг. За наг яг та бид хоёртай хамт дуусах уу? Ямар дуу? Я жагаад зөвхөн дуусах гэж байна. За тийм. Би нөө дуусах гэж байгаа юм чи. За шилмэл зүгэт. Аа за одоо бүгд зөв шат шилэн үү? Бага бага тийш. Хоёр угаасаа өөрсдөө рок поп хүмүүс явчих. Би дүүгт хоёр я дунд чинь амар. За бич шилц учий за. За ясаа. За яг миний коммент дээр ёо зааж байна. Яг миний коммент дээр уншихгүй байгаа гэж байна. Тийм л ашиг. За за яг ингэ гарч ийнү хардаа миний яриа явагдаж байна. Чи сайн хийна дараа. Тэгэхгүй бол гурал амир зүрдээт гэдэг юм. Тэгээд юу юм бэ? Эдэн секунд дээр хоцорд юм байлээ тий. Тий хоцроо энэ дээр нь юм гарч ирээд байгаа байхгүй онцлог нь. Тэр мөр ер нь ямар бат. Тэр юм гарч байгаа юм. Яа зүгээр байв гээ. За зүгээр байвал чаргаах зүх. За чаргаах зүх бид гурийн зүгээс хамт дуулж та бүхэндээ хүргье аа. За хүүдэн татсан сарды байна хой хүмний нотгийн ханга юдахо эх